Матай номын 16 дугаар бүлгийн 13-аас 20 дугаар ишлэлээс үзье. Тэгээ ер нь анх цуглаанд очисон үеэ эргээд бодохоор заримдаа их хөвгөлтэй санагддаг л да. Нэг хөдөөний ахаас нэг асуусан байдаг. Тэгээ цуглаанд суусныхан дараа. За ахаа одоо цуглаанд суулаа танд одоо ямар сэтгэл төрөв, ямар хуу санагдав гэдгсэн чинь. Өөрөөсөө сайхан юм аагүй энэ концерт нь их гоё юм аа даанч мэдэхгүй дуунууд яваадах юм гээд. Заримдаа хүмүүс гайхдаг л яг нэг баяр дөхөөд ирэх үед бид нэр одоо нэг талаараа баг сорилт их нь хайшаач юм дээ. Нэг тиймэрхүү дуулуургүй байдлын зааг дээр очдөг. Тэрний юу гэхэлэр яг нэг баяр дөхөөд ирэхээр хүмүүс цуглаанд ер нь ирэхээ жоохон багасаад эхэлдэг тий. Тэгээд яг гэр орныхаа ажлыг хийж байна, баярынхаа бэлтгэлийг хангаж байна гэх. Надаас нэг хүн асууж ирсэн л да. Манай нэг найз хүнч. Тэгээд тэр юу гэж манай найз юу гэж асуусан гэхээр ер нь чи яг яагаад ямар үед цуглаандаа яваад идгийг. Хүмүүсээ чи харж байхаар асуудалд орсон үедээ явдаг юм шиг байна. За зарим нь ч явахдаа хил мэл сурах гал эсвэл гадагшаа дотгошоо явах гад эсвэл мөнгө төгрөг авах гад ч юм уу явдаг юм шиг. Чи хизээ гадагшаа явах юм бэ? Хизээ мөнгө авах юм? Эсвэл авчаад чи надаас нуугаад байгаад байгаа юм уу гэд. Тэр чуулганд ер нь яагаад бид нэрээ те ер нь ямар хүн цуглаанд явдгийг, яагаад явдгийг бэ гэдэг талаар өнөөдөр хэдүүлээ одоо яг энэ Матай номын 16-гийн 13-аас 20 дугаар ишлэлээс нэг гол ерөнхийдөө нэг суурийг нь үзье гэж бодож байна. За тэгээд би эндээс уншъя. Матай номын 16-гийн 13-аас 20 дугаар ишлэл. За Цезар Филиппийн нутагт Есүс ирээд шавнараас хүмүүс хүний хүүг хингэж ярьж байна вэ гэж асуухад тэд зарим нь баптист Иохан, зарим нь Илия, харин зарим нь Иремья, эсвэл иш үзүүлэгчдийн нэг гэдэг гэхэд тэр харин та нар намайг хингэж хэлэх вэ гэсэн Симон Петр. Та бол Христ, амьд бурхны хөө мөн гэв. Есүс түүнд хариуд нь Йонагийн хүү Симон чи ерөөлтэй яв учраа үүнийг чамд мах цусна биш. Харин тэнгэр дэх эцэг минь илчилсэн юм. Би мөн чамд хэлье. Чи Петр. Энэ хадан дээр би чуулганаа босгох бөгөөд түүнийг үхэгсдийн орны хаалга дийлэхгүй. Би чамд Тэнгэрийн хаанчлалын түлхүүрийг өгнө. Чи газар дээр юуг холбон тэр нь тэнгэрт холбогдно. Газар дээр юуг тайлна тэр нь тэнгэр тайлгдах болно гэд тэрээр Христ гэдгийг нь хүнд ч бүхэл хэмээн шавнартаа тушааваа гэж хэлсэн байна. За тэгэхээр энэ бол магадгүй бидний маш мэддэг түүхүүдийн нэг баг. Тэгэхээр энэ 13 дугаар ишлэлээс эхлээд Цезар Филиппийн нутаг гэж нэг юм гарч байгаа. Тэгэхээр энэ талаар жоохон тодруулж ярья. Заримдаа бид энэ Цезар Филипп гэдгийг нэг хүн гэж ойлгоод байдаг. Тэгэхээр энэ бол яг үнэндээ хоёр өөр хүний нэр байгаа. Тэр бид нь мэдж байгаа. Ер нь Израиль яг энэ үед Есүсийг амьдарч байх үед Ромын захиргаанд байсан. Ромын захиргаагаас өмнө Грекийн бас захиргаанд байсан тийм. За энэ Цезар гэж энэ нутаг нь хаана байсан бэ гэхлээр за бид нар 16 дугаар бүлгийг бүхэлд нь харуул Есүс Галил нуурын нөгөө эрэг дээр гараад тэгээд явж байхдаа шавнар нь талхмалах аваагүй гэдэг нэг юм маргаан мэтгэлцэн болдог. Тэгэж явж байгаад хаана очисон бэ гэхлээр одоо ертөнцийн зүгээр нь яривал Галил нуурын чанга хойно байх. За одоо Израиль Сирийн хил дээр байдаг энэ нутаг бүс нутг руу очисон баг. За энэ бүс нутг нь ерөнхийдөө Ромын хаан Август гэж хаан байсан Цезар. Тэрний нэрээр ерөнхийдөө энэ Кайсарч гэж бас заримдаа энэ нутгийг нэрлэдэг. Тэгэхээр энэ Цезар буюу Кайсар гэдэг энэ нутаг нэг талаараа Ромын хаан Августийн нэрээр нэрлэгдсэн бол нөгөө талаараа бид нар одоо Херод гэж хааны талаар мэднэ тийм ээ. Тэгээд энэ сайн мэдээний номуудыг уншихаар Херод хаан гэж гараад байдаг. Тэгээд заримдаа ингээд харах юм бол яг Есүсийг төрөх үед байсан Херод Есүсийг шүүхэд өгөөд Иохан баптизмыг цаалдаад байгаа юм шиг заримдаа уншигдахаар дандаа л Херод гэдээ гараад байдаг. Гэтэл Есүсийг төрөх үед байсан тэр Херод бол их Херод буюу одоо яг нөгөө Херод хаан байна. Энэ Херод хаан бол нас барсны дараа түүний одоо захирж исэн тэр Палестин одоо би одоогийнхоор Палестин тийм ээ тэр газар нутгийг ерөнхийдөө ромчууд 4 хуваагаад түүний 4 хүү ах トゥ уд нь одоо захируулсан баг. Яг 4 хүүд нь биш хоёрт нь заримд нь болохоор Ромоос захирч томилсон. За тэгэхээр энийг би яагаад ярьж байгаа вэ гэхээр энэ их учиртай учраас ярьж байгаа. За энэ Филипп гэдэг нь Херод Филипп гэдэг түүний одоо их Херод буюу Есүсийг төрөх үед байсан тэр Херод хааны хүү болох одоо Херод Филипп гэдэг одоо захирагч
энэ бүс нутгийг захирж исэн учраас нэгдүгээрт Ромын хаан Августийн нэрийг, хоёрдугаарт нь өөрийнхөө нэрийг давхар ингэж өгсөн байна. Тэгээд энэ нутгийг Цезар Филиппийн нутаг гэж нэрлэдэг болсон. Тэгэхээр энэ нутагт Есүс яагаад шавнырыгаа дагуулад очисон бэ гэж бас бид нэг асуулт асуугаад явах ёстой болно. Тэгэхээр энэ нутаг маань Иерусалимаас 150, за зарим судлаачид бол 190 орчим километр газар гэж хэлж байгаа. Энэ газар нь Хермоны уул гэж бид мэднэ, тийм ээ. Хермоны уулын тэр бил хавь. Тэгээ Йордан голын одоо их болсон ийм газар гоё, их одоо тийм ээ. Тэгэхээр энэ газар нь Иерусалимаас 170 гаруй километр газар хол. Тэр одоогоор эндээс бодох юм бол Улаанбаатараас зүүн хараа орох хэмжээний газар. За явган хүм бол явганаар явхад за яста хурдан явлаа гэхэд 7 хоног явж хүрдэг газар гинэ. Тэгэхээр Есүс яагаад шамнырыгаа дагуулад энэ нутг руу явсан юм бол? Тэгэд энэ газар ирээд нэг юм асуулт асууж байгаа. Хүмүүс хүний хүүг хэн гэж ярьж байна вэ гэж асууж байгаа. За тэгэхээр энэ газар нутгийн талаар бас нэг жоохон тодруулах нэг юм байгаа. Тэгэхээр энэ газар ер нь одоо Израиль нутгаас хамгийн ойрхон шүтээний төв болсон газар хаана байсан бэ гэвэл энэ Цезар Кайсар Филиппийн нутагт Ромчуудын нэгэн шүтээний төв байсан. За тэр шүтээнийг Пин гэж нэрлэдэг. Одоо бид нар нөгөө заримдаа энэ Холливуудын кинон дээр за бид нэг баг байхад Геркулес гэдэг нэг хүүхэлтэй гардаг байсан да. Тэн дээр нэг тийм ямааны ивэртэй, ямааны хөлтэй, ямааны сүүлтэй тэгснэ хүний чэжтэй, хүний нүүртэй гартаа нэг жижиг амт яваад байдаг. Энэ Грекийн, Ромын одоо тухайн үед шивтжсэн Пин гэдэг энэ ямаан биетэй ямаа болон хүний биетэй нэг юм шүтэн байна. Энэ шүтэн нь за мал амтан зэрлэг байгаль энтрийн одоо бурхан. За хамгийн гол нь одоо бид нэг ярьдаг шүү дээ. Ингээд хит их айсан хүмүүсийг паникт орчлоо гэж ярьдаг те. Паникт орцсон. Нөгөө наач паниктцсан байна гэдэг. Тэгээ энэ паникт орчлоо гэдэг энэ үг маань ерөнхийдөө энэ бурхан одоо энэ Ромын шүтэний нэрнээс улбаатай. Энэ шүтэн нь айдсын бурхан гэж явдаг. Тийм учраас одоо болтол энэ шүтэний язгуур нэр болох те. Энэ наач паникт орчлоо. Хит их айсан хүнийг паникт орсон гэж ярьдаг. За энэ шүтэний газар байна. Тэгэхээр энэ шүтэний газар Есүс ирээд шамнараасаа энэ асуултыг асуухын тулд энэ хол газрыг дагуулж ирсэн байна. Тэгэхээр шамнар нь ерөнхийдөө Галил аймгийн хүмүүс. Тэгэхээр Галил аймгийнхан грек соёлд ер нь ууссан байсан байна. Тэгэхээр энэ тухайн энэ Цезар Филипп буюу энэ нутагт тэр ямаан биетэй, хүн биетэй тэр шүтэний гол одоо тий дуган, сүм, тахилын газар байгаа гэдгийг мэдэн. Тэрний бас зарим ойлголтууд нь Израилийн Танак гэж одоо судар байдаг те. Тэнд нь үхлийн орны талаарх тэр ойлголтууд нь бас суусан байсан байгаа юм. Тийм учраас Есүс шамнырыгаа дагуулад энд ирсэн. Тэгэхээр одоо Монголынхоор ярих юм бол мэдээж хэрэг бид нар ингээд гудамжинд ч юм уу те байшинд эсвэл нэг байранд хүмүүсээс за чи намайг чи Есүсийг хэн гэж боддог вэ гэж асуух нэг өөр. Тэр хүмүүсийг бид нар яг гандан руу аваачиж дагуулж очиод гандангийн тэр их жанраас ихч байдаг юм уу? Нөгөө хүмүүсийн мөргөөд идэг шонгийн шон эсвэл хүрд тэнд эсвэл магадгүй бөөгийн нэг юм хүрээ байдаг шүү дээ. Нэг янз бүрийн юм тахил махил өргөц. Яг тэнд аваачаад чи Есүсийг хэн гэж хэлэх вэ? Чи намайг юу хэн гэж хэлэх вэ гэж асуух нэг өөр. Тэгэхээр Есүс энэ бол ер нь сэтгэл зүйн ачлал бүгдэлтэй байсан гэж бид нар ойлгож болно. Магадгүй ганданд намайг ч юм уу бид нар яг нэг эзнийг таньж мэдгэж байгаа хүмүүсийг дагуулж очиод чи Есүсийг юу гэж хэн гэж хэлэх вэ гэж хэлэх юм бол тэр хүмүүс магадгүй тэ сэтгэл зүйн хувьд айц давтна. За юу гэж хэлэх вэ? Тэр том шүтэний хажууд магадгүй шүтэнүүд сонсох байх. Энэ шүтэнийдээ өмнө хамаагүй тэгж ярьж болохгүй байх гэсэн тийм айцтай давтна. Тэгэхээр Есүс шамнырыг тийшээ дагуулж очисон шалтгаан нэгдүгürt энэ байна. Тэгэд энд нэг ингэж асууж байгаа юм л да гурван зүйлийг. Хэн гэж асуусан бэ гэсэн гурван хариулт хэлж байгаа. За эхлээд 14 дэх зарим нь баптист Иохан гэж хэлсэн байна. Тэгэхээр бид нар Бата номын одоо 14 дугаар бүлгийг харах юм бол баптист Иоханыг түрүү миний хэлсэн Херодын хүү Херод Антиф гэдэг
одоо захирагч Галилег захирч хаанчилж ирсэн тэр хаан хүнөөсөн. За ямар шалтгаанаар хүнөөсөн бэ гэхээр тэр өөрийн ах одоо Херод 1-р Филипп гэдэг ахын хаан эхнэр болох Херодиаг авч суусан. Яг хөө мэдээж Израилийн одоо нөгөө ёсонд бол нас барсан ах дүүгийнхаа эхнэрийг аваад тэрнийг одоо халамжилж авч явах нь бол хууль ёсны байсан. Гэхдээ гол нь тэрний хууль бус болгож ирсэн зүйл нь тэр Херод 1-р Филипп гэдэг ах нь бол амьд байхад нь эхнэрийг нь аваас сууц. Тийм учраас Иохан Баптист юу гэсэн гэхээр энэ бол буруу зүйл ээ. Чи ерөөсөө тэгээ хууль бус юм хийгээд ишүү гэж хэлснийхэн дараа тэр Херодиагийн одоо шоронд хийсэн хийгээд тэгээд Херодиагийн ятгалгаар цаазалсан. Гэхдээ тэр Херод Антип гэдэг хаан Иохан Баптистыг айгүй хүндэлдэг бас их айдаг байсан. Тэгээд тэр айдас нь ягаад ч юм дий Есүсийн үйлчлэл Есүс нэг хүмүүст яг Баптист Иохан шиг баптизм хүртээгээд ч юм уу те ингээд гимшлиг тунхлаа явж исэн учраас тэр айдас нь энэ Иохан Баптист амилчжээ гэсэн нэг юм дүгнэлтэнд хүрсэн баг. Тэгэхээр энэ дүгнэлт нь ард түмний дунд нэлээд тархсан байсан гэж бид нэр ойлгож байна. За хоёрдугаарт нь юу гэж хэлсэн бэ гэхээр Илия гэж хэлсэн баг. За Илияг бид нэр магадгүй хуучин гэрээнээс сайн мэдэх баг. Энэ бол Израилийн хамгийн агуу иш үзүүлэгчдийн нэг. Яагаад түүнийг агуу болгож исэн нэг хэд хэдэн шалтгаан байгаа. Тэр нь нэгдүгээрт ер нь одоо Библиэлд харвал үхлээс хүнийг амьлуулсан хитгэн хүн байдаг. Илия байна, Илиша байна. Тэгээд дараа нь Есүс. Тэгэхээр Илия нэг хүүг амьлуулсан. За охиныг ч хүүг л амьлуулдаг те. Нөгөө талаараа тэр маш олон эдгэрэл хийсэн. За гуравдугаарт нь хамгийн чухал нэг юм байна. Илия яадаг вэ гэхээр үхэлгүйгээр галт морд тэргээр тэнгэр рүү явсан. Тэгээд одоо бид нар сая нөгөө бас номлоор үжсэн Малахи номон дээр Илияг буцаж ирнэ гэсэн зүгнэл байсан. Тэгэхээр Есүс яаж исэн гэхлээр яг Илия шиг санагдсан. Есүс хүн амьлуулж исэн, эдгэж исэн. Тэгээд нөгөө талаараа бас яг хүмүүс юу гэж бодсон гэхлээр энэ яг Илия арчлээ гэж бодсон. За гуравдугаарт нь юу гэж ойлгож бас нэг юм байгаа. Иремья гэж хэлсэн байна. За Иремья иш үзүүлэгчийг бид нар мэднэ те. Хуучин гэрээн дээр тэр иш үзүүлэгч юу гэж хэлдэг байсан гэхээр энэ бол гашуудлын хүн гэж хэлдэг байсан. Иремьягийн гол дамжуулж ирсэн мэдээ нь юу байсан гэхээр цөллөг, Израилийн сүрэл, тэгээд гимшил болон одоо тэр талаар зүгэнд байсан. Хамгийн гол нь бас сүмийн сүрлийн талаар ярьдаг байсан. Харин Есүсийн ярьжсэн тунхаг нь бас яг тиймэрхүү байгаад. Тэр нь юу вэ гэвэл хүмүүсийг гимшил рүү дуудаж исэн. За тэгээд нөгөө талаараа бас нэг яг сүмийн сүрлийг иш үзүүлж нөгөө талаараа одоо нэг эргэлт сэргэлтийн талаар ярьжсэн учраас хүмүүс ерөнхийдөө нэг ийм гурван талаар яасан ба. Тэгээд хэдүүлээ сайн бодох хэрэгтэй. Энэ хүмүүс нь Есүсийн сургаалыг сонсоод тэрний 5,000 хоолол хүмүүсийг хооллоход магадгүй загас талхын идээд өөрсдөө эдгэрээд тэгээ явж исэн хүмүүс Есүсийн талаар ийм зөрүүтэй ерөнхийдөө ойлголттой байсан баг. Яг энэ хүмүүсийн хэлжсэн энэ юуны цаана гол нэг шалтгаан юу гэхээр энэ бол хүн биднээс энгийн хүн бол биш ээ. Тэд нэр Израильчуудын энэ хэлээд байгаа энэ хүмүүс нь тэдний түүхэнд байсан хамгийн агуу хүмүүс баг. Тэгэхээр Есүс хамгийн агуу хүмүүстэйгээ зүйрлсэн. Тэг өнөөдөр ч гэсэн яг тиймэрхүү байдаг. Тэгээ Есүсийг ямар ч хэлсэн мэдгүй одоо энд дэлгүүр ажилладаг нэг балдан ч юм уу сүрэнтэй ч юм уу цэцэгтэй бол зүүрлдэг. Харин бид нар хэрвээ философийн номыг хараад уншвал ямар нэгэн түүхийн тийм номыг ёсол шашныг үнслэгчдийн гэсэн тийм юмыг харах юм бол Есүсийг за Христийн шашныг үнслэгч эсвэл нэр цоён гэгэрүүлэгч магадгүй гайхамшиг талаас нь за тэр Торсын орн нь их байсан гэсэн ингээ янз бүрийн тайлбар бид нар харж болно. Би бүр юу харж ирсэн. Цагаан хаалт нэг лов хайт гэдэг нэг юу байдаг байсан да. Тэнд нэг ороод нэг юм мэдчихсэн чинь. Цагаан хаалтаа алдартангууд гэсэн тэрнийхэн дунд хураг тэрсэн Есүсийн зургийг тавьчихсан. Тэгээд Есүсийг хүртэлтэй цагаан хаалтан алдартан гэсэн тэгээд тавьчихсан биш. Тэгээд одоо Есүс яг энэ шамнырын хувьд Есүсийг яг юу гэж бодож байгааг эндээс асууж байгаа. Тэгээд 15 дугаар ишлэл дээр тэр харин та нар намайг хэн гэж хэлэх вэ гэж асууж байгаа. За энэ айгүй нухацтай их асуулт. Хэдүүлээ зүгээр бодоод үзье. Намайг бид нар бүгдээр 10 жил сурсан, оюутан ч байж үтсэн хүмүүс. Зүгээр багшийн нэг тийм нухацтай асуулт байдаг те. Яг ингээд суугаад тэгээ Есүсийг асууж байгаа хэн гэж асууж байгаа юм.
яг тодорхой оноос нь нэр тэднээс сонсохыг хүсэж байгаа. Та нар тэгвэл намайг яг хэн гэж бодож байна? Хэн? Би бол тэгдэл байсан л да. Сургуульд байхдаа ингээ багш ингээ юм асуунгууд харс тулгарчвал яг асуулах гэдэг. Эсвэл яг нэр дуудаж асуух гэдэг. Тэнгүүт ингээ багш намаас юм асуунгууд би ингээ яг миний л аргаал да. Айгүй юм чухал царай гаргаад шанал руу шилжтэн. Тэгээ багш ингээ намайг харахтаа энэ айгүй нөгөө миний асуултыг гүн гүнзгий бодож байгаа юм байна, тунгааж байгаа юм байна гэж бодоосаа гэж бодож байгаа. Дотор бол намайг битгээ дугаасаа харц утгийг тулгараасаа гэж ингээ сууж. Яг миний над чархуу хүн байсан бол Есүсийн энэ асуулт айгүй хэцүү. Нэр хин юм бэ те? Илияч гэж магадгүй. Иремяч гэж магадгүй. Яагаад би ингэж ярьж байгааг гэвэл бид нэр эндээс хойш одоо түүхийг харуул Есүсийн 22 шав бүгдээрээ Есүсийг аврагч эзэн гэж итгээгүй байсныг бид нар мэдж байна. Түүнийг амьсны дараа Томас бүр ингээд за би яг амьсны тэр хуруунд нь шарах соргио хөргөжж итгэн гэсэн те. Тэгээд Есүсийн шарах соргинд хүрснийхаа дараа л эзэн минь бурхан минь гэж хүлээн зөвшөөрч байгаа. Маш олон шавнарт гэсэн. Тэгэхээр тэд нар яг энэ үед бас л яг тэднэртэй адилхан. Тэг магадгүй те яг надаас юу гэж хэлэх вэ? Хин гэж хэлэх вэ? Бодож. Тэгсэн чинь энэ Симон Петр яг та бол Христ амьд бурхны хөө мөн гэж хэлсэн баг. Петрийн талаар ер нь айгүй их түргэн ааштай хүн байсныг бид нар мэднэ те. Есүс ингээд нэг юм асуугангууд Есүс ингээд сургаалаа хийж ангууд нэг хажууд шавь ачаад загинчдаг. Эсвэл усан дээр нь алхаж байгаа гарснаа би бас усан дээр алхмаар байна энэ төр гээл. Эсвэл нэг бүхэн боолын чих мэхийг очиж тас чавчдаг нэг юм. Тэгээ ерөнхийдөө дандаа л тэд нар бурууддаг тийм төрлийн хүн. Гэхдээ энэ удаа энэ манай хүн юу гэж хэлсэн бэ гэхээр одоо энэ дээр энэ үгнүүдийг ингээд харахаар айгүй тийм хүчтэй үгнүүд байна. Би таныг одоо тэ Христ амьд бурхны хүү гэж ер нь бодож байна. Ер нь тийм байх гэх юм уу тиймэрхүү юм хэлээгүй. Юу гэсэн бэ? Та бол Христ амьд бурхны хөө мөн. Та бол яг мөн, яг таг мөн. Ийм амь итгэлтэй хэлж байгаа. Тэгээ 17 дээр Есүс юу гэж хэлсэн гэхээр Йонагийн хүү Симоно гэдэг. Одоо нэгээс нь даваг нэрээр нь дуудаж байна те. Чи ерөөлтэй яв. Учир нь үнийг чамд мах цус чинь биш. Харин тэнгэр дэх эцэг минь илчилсэн юм аа гэж хэлж байгаа. Магадгүй энэ яг энийг хэлсний дараа бусад шавнар айгу амар болсон баха. Тэднээс дахиад асуулт асуухгүй. Чи юу гэж бодин? Чи юу гэж нэг бүрчлээ асуух шаардлагагүй. Яг гол асуултыг нь Петр хэлсэн учраас. Гэхдээ энд нэг юм хэлж байгаа. Мах цус чинь чи нэг намайг ингээд хараад ажиглаад баг 3 жил орчим дагаж явж байгаа энэ юу юм бэ гэж бодсондоо биш. Чи өөрөө тунхаглаа ажиглаж бодсондоо биш. Харин чамд юу гэсэн бэ те? Эцэг минь тэнгэр дэх эцэг минь илчилсэн учраас чи намайг яг мөн гэдгийг таньж мэдж байгаамаа гэж хэлж байгаа. За тэгээд ерөнхийдөө цаашаа 18 дугаар эшлэл дээр ер нь би нэг гайхамшигтай гэдэг үгнийг хэрэгэлдэг юм л да. Ер нь олон хүмүүс гайхамшигтай гэж яриад байдаг. Зүгээр яг миний хувьд бол гайхамшигтай гэж хэлж болохоор нэг хоёр зүйлийг энд Есүс хэлсэн байна. Тэгээ энд ингэж байна. Би мөн чамд хэлье. За одоо энэ урдлах хойдлох хаан суднаар бол ингэж байна. Чамд те миний эцэг намайг яг аврагч амьд бурхны хүү гэж илчилсэнтэй адилханаар би чамд бас нэг илчлэлт буюу тунхагийг өгж байна. Тэгээд нэрийг нь энэ дээр нэг тодорхойлох юм байна те нэр байгаад. Есүс анх Петрийг Симон гэж нэрлэдэг байсан те. Энэ еврейгээр бурхан сонссон эсвэл бурхан дууддаг гэсэн утгатай нэр байсан. Гэтэ ер нь Израильд бол иймэрхүү нэр Симон гэдэг нэр бол аюу тийм түгээмэл байсан. Тэгтэл нэрийг энд шал өөрөөр солиод дуутчих. Чи бол Петр гэдэг. Энэ болохоор грек нэр Петра. Петрос гэж хоёр байдаг. Петрос гэдэг нь жижиг чулуу. Харин энэ дээр Петра буюу хад, ургаа тийм батбөх хадыг хэлж байгаа. Бид нар мэдж байгаа л хүмүүс ер нь нэрээ янз янзаар солидог тий. Одоо нөгөө урлагийнхан заримдаа тайсны нэр мэргээ байж идэг шүү дээ. Шал өөр нэртэй хүн, шал өөр нэртэй болцсон. Ануу, мануу болсон. Эсвэл бид нар шашны талаас нь хараад үзэх юм бол бас номын нэр гэж байдаг тий. Жиг нэр нь тэр. Гэхдээ наадах чинь номын нэр нь тэр шиг байдаг. Одоо бид нар буддын ялангуяа лам нарын түүхийг ингээд унших үед тэгдэг. Бид нар бүр хамгийн ойрын жишээ гэх юм бол
Тэнгисийн ирэг дээрх байна шүү дээ. Айон юу ч хэлээ. Айгу гой нэртэй. Хүн өөртөө ер нь өөртөө ч юм уу эсвэл зориутай ч юм уу нэр янз бүрийн нэр бол зохиож өгч болно л да. Гэтэ бурхан Библиэлд хүмүүсийн нэрийг бурхан заримдаа сольсон байдаг. Энэ бол илүү теологийн одоо зүгээр нэг те юуны биш бүр гүн гүнзгий утгатай. Тэгэхээр энэ дээр бол тийм утгыг харуулж байгаа. Тэгэхээр юу Петрийг Симон байсан хүнийг ягаад Петр болгоцсон бэ гэж. Тэгэхээр энэ 18 дугаар ишлэлийг ерөнхийдөө католик чуулган аваад одоо католикийн попууд гэж ярьдаг пап ламнууд. Эдгээр энийг шууд хадмал утгаараар авахдаа юу гэж үзсэн гэхээр энэ Петр гэдэг бол яг тэр Петр гэдэг Симон гэдэг хувь хүнийг өөрийг нь хэлж байгаа. Ийм учраас бид нар яг энэ Симоныг тэр эрх мэдлийг, засаглалыг ингээд уламжлаад аваад явж байгаамаа. Тийм учраас бид нар бол чуулганы пап буюу эцгүүд. Бид нар байхгүйгээр энэ чуулган бол байхгүй гэж үздэг. Харин бидний хувьд юу гэж үздэг бол бид нар Библийн хам сэдвт нь авч үздэг. Петр өөрөө 2 дугаар Петр номынхоо за эндээс би харъя. 2 дугаар Петр номон дээр өөрөө хэлсэн байна. 2 дугаар Петр 2:6-аас 7 дээр юу гэж хэлсэн гэхээр чуулганы булангийн чулуу суурь нь хин юм бэ гэх юм бол Есүс гэж хэлсэн. Тэгэхээр Петр энэ дээр өөрийг нь юу гэж үнэлж, юу гэж хэлж байгааг энд ойлгож ирсэн гэсэн. Харин бид нар энийг юу гэж үздэг вэ гэвэл энэ Петр гэдэг байгаа зүйл одоо тэр хад болгож байгаа гол зүйл нь тэр итгэл нь гэж үздэг. Тэ хүн биш. Петрийг өөрийг нь биш. Одоо яг католик чуулганаар биш. Харин бид нар Петрийн тэр тунхаг нь өөрийг нь тэр Петра буюу хад болгосон гэж бид нар итгэдэг учраас нөгөө талаараа Библи өөрөө тэгж илчилдэг учраас бид нар тэгж харж байгаа. За тэгээд энэний нэг цаашаа нэг чухал юм байна. За энэ хадан дээр би чуулганыг босгох бөгөөд өөрийн чуулганыг босгох бөгөөд үхэгсдийн орны хаалга дийлэхгүй гэж. За энэ үхэгсдийн орон дээр бид нэг жоохон тогтож ярих хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр нөгөө Есүсийн шамныраа дагуулж очсон газрыг бид дахиад эргээд бодъё. Энэ газар нутгийг түрүүн бид хэлсэн ямаа хүний би холилдсон биетэй тэр грекийн шүтээний одоо тэр тахил байдаг газар боловч энд бас нөгөө талаараа Йордан голын их байсан. Тэгээ Йордан голын их байгаа энэ газар нь маш их тийм нөгөө юутай хад агуутай байна л да. Тэгэхээр хад агууд бол гол урссаар хагаад ийм гүнзгий одоо хадан хавцлыг үүсгэсэн байна. Тэр грек соёлд Хадес одоо энд байгаа үхэгсдийн орон гэдэг бол Хадес гэдэг нь үг байна. Энэ Хадес гэдэг нь хуучин гэрээний Израильчүүдийн Шойл гэдэг одоо үхэгсдийн орон буюу Шойл гэдэг үгтэй ерөнхийдөө утга нь адилхан. Тэр нь аль нь хүний нүдэнд харагдахгүй, хүний мэдрэгдэх ёсгүй тийм үхэгсдийн орон байдаг. Газрын доор ёроолд байдгаа гэсэн тийм ойлголт байсан баг. Тэгээд тэр газар орных нь үүд нь юу вэ гэх юм бол гүн гүнзгий ангал хавцал гэж ойлгодог гэсэн грекчүүд. Тэгэхээр энэ би түрүү хэлсэн тийм ээ. Яагаад шавнырыг энд аваацсан гэхээр шавнырын хувьд Галилд амьдардаг. Тэгээд Галил аймгийн хүмүүст грек соёл орохдоо зарим одоо энэ үхлийн талаарх, үхсдийн орны талаарх энэ ойлголт ерөнхийдөө шингэсэн байдаг нь Израильчийн Танак гэдэг тэр сударт нь байдаг. Тийм учраас Есүс албаар тийшээ дагуулж утсан. Тэгэхээр энэ үхэгсдийн орны хаалга дийлэхгүй гэж хэлсэн баг. За одоо үхлийн талаар нэг жоохоо ярив. Тэгэхээр бидний хувьд үхэл гэдэг зүйлийг за яг одоогийн цаг дээр шинжлэх ухаан илүү хөгжсөн, философи илүү хөгжсөн энэ цаг үед үхлийг юу гэж бид нар одоо хүмүүс үзэж байгаа вэ гэх юм бол энэ бол туйлын үнэн гэж үздэг. Энэ цаг хугацаа орон зай одоо яаж ч өөрчлөгдсөн байлаа гэсэн туйлын үнэн гэж тодорхойлогдсон зүйл цаг хугацаа орон зайнаас хижээч хамаарахгүйгээр үргэлж яг тэр мөн чанараараа байсаар байдаг зүйлийг хэлж байгаа. Тэгэхээр үхлийг ерөөсөө энэ бол бидний ерөөсөө дааш дийлшгүй давшгүй хүчин зүйл гэж үздэг. Буддын одоо монголчууд бол буддын ер нь сургаалтай ард түмэн. Буддын сургаалын дөрвөн үнний нэг нь юу вэ? Үхэх нь үнэн гэж ярьдаг. Тэгэхээр грек соёлч гэсэн тийм үхэл гэдэг одоо зүйл бидний яг одоогийн бодож байгаа шиг яг биологийн хувьд ч гэдэг юм уу. За ангаахын зүйлд бол энэ бол хүний амьдралын хязгаар гэж үзэж байгаа. Хязгаар. Энийг яагаад ч за яг зүгээр түүхэнд ингээд сонирхолтой арах юм бол үхлийг
хуурах гэсэн хүмүүсийн бас зарим нэг сонин олдлогод байдаг. Мэдгүй тий. Тэгтэл хэрвээ чуулганаас өмнөнийхийг харвал үхлийг ялсан, үхлийг дийлсэн ямар ч улс төр гэх юм уу, сүм дууган, шашны цэгт байсангүй. Бид нар буддын сургаалыг, одоо лалынхныг, хиндуизм энтрийг бүгдийн тий гүнз мөнзийн сургаалуудыг харуул үхлийг ялах тухай байдаггүй. Харин үхлээс чөлөөлөгдөж тэрнээс зугтаж гэх юм уу тэгэх сургаал байд. Одоо тиймэрхүү л онол юм байх. Гэтэл энд Есүс нэг сони юм яриад байгаа байхгүй. Үхсний орны хаалга дийлэхгүй гэдэг. Тэр хаалга гэдгийг бид нар бас нэг жоохон ярихад ерөнхийдөө энд Есүс үхлийг юу гэж дүрсэлж байгаа вэ гэхээр нэг юм цайцтай, хашаатай. Тэгээд хаалгата тийм хот маягаар дүрсэлж байгаа нэг юм орон маягаар. Тэгээд тэр нь нэг юм хинч дийлж орж гарч чадхаагүй. Асар тийм хүч ирэх мэдлэлтэй зүйл. Тэгэхээр энэ хаалга нь юуг илэрхийлдэг вэ гэхээр ерөнхийдөө бид нар мэдж байгаа тийм энэ дааман хаалга гэдэг бол тухайн үед зүгээр нэг орж гардаг гарц байгаагүй. Тэрнийх нь тэр дааман хаалгын дээдлэлт ийм сүйдвэрч сарвч бариа тэн дээр нь чулуун одоо модон ийм сандлууд суудлууд байдаг. Тэн дээр нь шүүгчнэр нь захирагчид одоо хотын тэр хүндэт хүмүүсийн суугаад хэрэг явдлыг шүүдэг, хилэлцдэг, явуулдаг байсан. Тийм учраас энэ дааман хаалга нь бол асар том эрх мэдэл, хүч чадлыг биелэгддэг. Тэгэхээр энэ дээр юу гэж хэлж байгаа болохоор Есүс ерөнхийдөө ингэж хэлж байгаа. Би өөрийн чуулганыг байгуулах бөгөөд энэ чуулганыг хөгсдийн орны эрх хүч чадал нь дийлэхгүй гэж хэлсэн байна. За тэгээд хоёрдугаар дахиад нэг юм хэлсэн. 19 би чамд Тэнгэрийн хаанчлалын түлхүүрийг өгнө. Чи газар дээр юуг холбоно? Тэнгэрт холбогдно. Газар дээр юуг тайлан тэр нь тэнгэр тайлагдах болно гэж хэлсэн байна. Тэгэхээр Тэнгэрийн хаанчлал гэдэг зүйлийг бид нэр яг вэ чуулган Библиэлд бол Тэнгэрийн хаанчлал гэж ярьсан. Ер нь ард түмнүүдийн юунд бол Деваажин, мөнхийн ус гэх янз бүрээр нэрлэгддэг. Тэгэхээр энэ зүйлд хүмүүс орохын тулд ер нь шашнууд үүссэн гэж нэг талаараа ер нь бол тэгж хэлж болно. Бид нар маш их урт удаан бясалгаснараа ч юм уу эсвэл олон жил нэг ном уншиж тэрнийгээ чэйжлснээрээ магадгүй сайн үйл хийснээрээ буян ном хурааснараа орно гэж бодсон боловч аль нь ч орж чадаагүй. Ягаад гэвэл тэдэрт түлхүүр буюу одоо яг тийшээ орох эрх мэдэл нэг өсөндө пас код гэх юм уу одоо өнөөхөр хэрэг тийм өгөгдөөгүй гэж ойлгож байна. Харин тэр зүйлийг хүнд өгсөн бэ гэвэл энэ дээр хэлж байгаа. Би чамд уу чуулганд өгж байгаа. Тэгээд чи газар дээр юуг холбоно тэр нь тэнгэрт холбогдно. Газар дээр юуг тайлан тэр нь тэнгэрт тайлагдах болно гэсэн нь одоо Иохан номын за 20-22 дээр байгаа. Би эндээс нэг уншия. Тэгэхээр энд ингэсэн байна. Иохан номын 22 дээр үүнийг аль тэр тэднэрүү үлэн ариун сүнсийг хүлээн авахтун. 23 шүү. Та нар хэнийг нүглийг уучлна. Тэд уучлагдана. Та нар хэний нүглийг үл уучлна. Тэд үл уучлагдах болно гэж айлдваа гэж ütсэн байна. Тэр аюу сонирн байгаа зү. Бидний уучлалснаар тэнгэрт уучлагдаад бидний үл уучлалтаар тэнгэрт уучлагдахгүй. Тэгэхээр ерөнхийдөө энийг юу гэж хэлж байгаа гэхээр өргөн утгаараа энэ бол сайн мэдээг нөгөө талаараа чуулганд хүмүүсийг дагалдуулах, хончлох, тэднийг сурган бэлтгэх талаар ярьж гинэ гэдгийг гэж хэлдэг. Тэгээ би дахиад түрүүнийхээ юу хэлээ л дээ. Чуулганд ер нь ямар хүмүүс явдаг юм бэ гэж. Хэрвээ бид нар асуулт орсон хүмүүс явдгаа гэж хэрвээ ингээд заримдаа тэгж ойлгох гэдэг. За заримдаа зарим итгэвч бас тэгдэг. Цуглаанд ирэхгүй байж байжсэн асуулт орохоор ирээл те гинтхэн библийг уншаал амар залбирдаг болцсон тийм хүмүүс байдаг. Гэртээч тэр чуулган дээрч гэсэн айгүй итгэвтэй болоод. Хэрвээ тэгж үзэх юм бол тэр энэ яадаг вэ гэх юм бол асуулт орох үед л ирдэг болж байгаа. Тиймэрхүү хүмүүс. Хэцүү амьдралд хүнд хэцүү юм тохиолдох үед цуглаан дээр гүйж ирээд те. Эсвэл магадгүй манай найзын дүгнсэн шиг нөгөө гадаад явах гээд хэл сурах гээд мөнгө авах гээд яваад байгаа гэж ойлгох юм бол энэ бол жижигхэн хэрэгцээг хангах гаагүй байдаг. Гэтэл би Есүсийн яриад байгаа энэ зүйл ямар хүмүүс явдаг юм бэ гэх юм бол Есүсийг миний аврагч амьд бурхны хүү гэж итгэсэн тийм итгэлийг авсан хүмүүс чуулганд явдаг юм асуудалтай биш. Мөнгө хэрэгцээний араас биш. Харин тийм хүмүүс энэ чуулганыг
бий болгодог. Чуулган гэдэг зүйл ийм хүмүүсээр бүрддэг гэдгийг хэлж байгаа. Экклесиа буюу дуудагдсан хүмүүс гэж хэлж байгаа. Нөгөө талаараа энэ нь бас нэг сонирхолтой дүгнэлтийг гаргаж байгаа. Юу хэлж байгаа гэвэл чуулганаас гадуур аврал байх уу? Үгүй юу гэдэг ийм асуултыг бас бий болгож байгаа тийм. Яг гэвэл энд Есүс хэлсэн би Тэнгэрийн хаанчлалын төлхөөрийг би чамд өгнө. Чи тэрүүгээр бусдыг тайлж, чөлөөлж, хүлж одоо сая Иохан номын 20-23 дээр бичсэнчлэн хийн. Тэгвэл чуулганаас гадуур аврал баг байх боломжгүй гэж хэлж болно. Ер нь бол нөгөө талаараа бас нэг зүйл байна. Чуулган гэдэг бол үхлийг эрх мэдэл хүчийг ялсан тийм нэгдэл гэж хэлж байна. Газар дээр өөр тийм ямар ч өөр зүйл байхгүй. Тийм сүм дуган буддынхан ч байна уу, одоо тэ исламынхан ч байна уу, эсвэл Америкийн тэр төр засгийн ч байна уу, баян нөгөө хүмүүс нь ч байна уу, бүгд үхлийн өмнө ирээд үнэхээр мөнгө бол асуудлыг шийдэж чадсангүй, эрх мэдэлж чадсангүй. Тэгээд тэд нар юу гэж эвлэрж байгааг бол энэ бол угаасаа хязгаар юм аа. Энэ бол түүлийн үнэн юм аа. Энэ бол ямар ч давах боломжгүй, зүхтах аргагүй, зайлах боломжгүй зүйл гэж хэлж байгаа. Харин Библи үхлийг юу гэж тодорхойлдог вэ гэхээр энэ бол ялж болдог. Тэ ийм зүйл. Тэр ч битгий хэл тэрний Тэнгэрийн тэ улс руу тэр үхлийн орноос хүмүүсийг татаж авч болох ийм зүйл гэж ингэж илэрхийлж байна. Тэгэхээр бид нар философи, шинжлэх ухаан болоод ийм үхлийн талах тийм дүгнэлтийг дагах уу эсвэл үхэл болоод там Тэнгэрийн улсыг бүх зүйлийг бүтээсэн, захирсан, бүр тэр битгий өөрөө үхээд амилсан нэгний туршлага, түүний тунхагийг хүлээж авах уу гэдэг нь энэ бас эргээд бидний итгэл болж байгаа. Тэгэхээр би танаас асууя л дээ, одоо сонсож байгаа хүмүүсээс. Та чуулганд ямар үед очиж байна? Асуудал орохороо, хэцүү болохороо, хооцрохороо гүйччихэд байна уу? Тэгвэл тийм биш. Яг мэдээж тэр бол зөв, нэг талаараа буруу гэж хэлж болохгүй. Гэхдээ гол нь яг таны дотор Христ бол миний аврагч, тэгэл амьд бурхны хүү гэсэн итгэл байна уу? Шамнир шиг өөрөөсөө асуугаарай. Магадгүй шамнир шиг дандан манд дээр очиод асуух хэрэггүй. Зүгээр яг сууж байгаа газараа яг асуу тий. Нөгөө талаараа таны магадгүй тэр чуулган гэж хараад байгаа. За магадгүй нэг байшин, нэг гэр, нэг хэдэн хүмүүс очдог, нэг тийм хөдөө орон нутагт байдаг. Энд тэнд байдаг жоохон царай муутахан. Гаднаас нарахад тиймэрхүү зүйл. Гэвч тэрний доторх сүнслэг эрх мэдэл бол үхлийг ялсан. Тэр битгий хэл Тэнгэрийн улсыг бусад хүмүүстэй холбох эрх мэдлийг одоо үр нөлөөтэйгээр авсан ганцхан эрх мэдэлт зөвшөөрөгдсөн нэг ганцхан л зүйл байгаа. Тэр нь бол чуулган юм аа. Тийм учраас та тэр чуулган дотор орж, тэр чуулганы нэг хэсэг байгаа бол та эхлээд хүндэтгэлтэйгээр нөгөө талаараа та тэр эрх мэдэл дотор, за тэр хүч чадал дотор зогсож байгаа гэдгээ бас сайн бодох хэрэгтэй. Нөгөө талаараа бас энд хэлж байгаа тийм чуулганаас гадуурх аврал гэж байхгүй. Та ганцаараа гүүгээд өөрийгөө аварна гэж байхгүй шүү. Чуулган дотор заавал та байж иж энэ эрх мэдлийг, энэ хүч чадлыг та хэрэгжүүлэх ёстой гэдгийг бодох хэрэгтэй. За тэгээд миний өнөөдрийн хуваалцах гэсэн зүйл энэ хүрээд одоо дуусч байна. Тэгээд та бүхэн маань одоо цагаан сар болох гэж байна. Сайхан шинэлж, сайхан баярлаарай. Тэгээд хамтдаа эзний өмнө ирээд залбирцгаая. Тэгээд залбирахдаа та өөрөөсөө асуугаарай. Эзэн минь тий. Эзэн та Есүс миний хувьд хин юм бэ? Ямар нэгэн алдартан, шашныг үүсгэгч, соёнгийн гэрлэгч юм уу эсвэл үнэхээр Бурхны хүү, аврагч юм уу? Чуулган таны хувьд юу юм бэ? Нэг байшин барилга, хэдэн хүмүүсийн цугласан газар, дуулдаг, асуудал байхаа болохонгууд очдог газар уу? Өдөр хамтдаа эзний нэрээр залбирцгаая. Эзэн минь тэгээд би таны өмнө ирээд залбирч байна. Би яг одоо Симон Петрийн хэлсэн тунхаглыг таны өмнө хэлж байна. Эзэн та бол аврагч, амьд бурхны хөө мөн гэж би итгэж байна. Тийм учраас надад дахиад өөр аврагч хэн нэгэн Тэнгэрийн доор танаас өөр аврагдах нэр өгдөөгүй гэж би тунхаглаж байна. Эзэн минь тэгээд би бас таны тэр чуулганы эрх мэдлийг, хүч чадлыг дахиад нэг бодож байна. Тэр бол зүгээр нэг байшин биш. Хэдэн хүмүүсийн цуглаад
асуудал болох үед явдаг газар шарны нь бол үхэгчдийн орны хаалга дийлэхгүйгээр аль хэзээ тэрнийг ялсан. Тэр ч үтгэл Тэнгэрийн хаанчлалын түлхүүр эрх мэдлийг авч газар дээр холбож тайлах эрх мэдлийг авсан тийм нэгдлийн нэг амьд одоо таны нэг хэсэг нэгдэл гэж би хүлээж авч байна. Тийм учраас би дараагийн удаа чуулганд очихдоо эзэн минь таны өмнө хүндэтгэлтэйгээр тэр чуулганыг өмнө би яг маш нухацтайгаар зогсоод магтаад алхахыг хүсэж байна. Эзэн танд бүх алдрыг өргөж байна. Тэгээд бас энэ чуулганд биднэрт өгөгдсөн эрх мэдлийг бид нэр бас дахиж хэрэгжүүлээд олон хүмүүсийг таны хаанчлалтай холбодог, тайлдаг нэгэн байхад та бидний эрх мэдлийг, хүч чадлыг өдөр бүр сануулж өгөөрэй. Бас хэрэгжүүлж явах үед та тэр хүч чадлыг биднэрт илүү илэрхийлж, илчилж өгөөрэй гэж гуйж байна. Тэгээд энэ цагаан сарын үеүүдээр итгэгч нарыг болоод бусад хүмүүсийг шүтээнд уруу татагдах болоод ямар нэгэн зүйлд танаас илүүгээр эзэн тань руу мөргөх, хүндлэх тийм зүйлээс та хол байлгаж өгөөрэй. Ямар нэгэн осол аюулаас, гэмтийн гамшигаас одоо бүгднийг та хамгаалж өгөөрэй гэж эзэн Есүсийн нэрээр талархан залбирлаа. Амен.